Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 сарын 6-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн чөлөөт үсгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх эсэх асуудлыг Эдийн засгийн байнгын хороо 2021 оны 10 сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төсөл батлагдсанаар чөлөөт үсгийн тухай хуулийн холбогдох зүйл хэсэг заалтын уялдааг хангах хуулийн зарим хэсэг заалтын зөрчил хийдлийг арилгах чөлөөт үсгийн үйл ажиллагааг нээх хаах асуудлыг тодорхой болгох чөлөөт үсгийн хөгжлийн асуудал ямар сайдын эрхлэх асуудлын хүрээнд хамаарч байгаагаас үл шалтгаалan холбогдох дүрм журам батлах гэрээ байгуулах шалгуур үзүүл тогтоох зэрэг асуудлыг баталгаажуулах боломж үрдэн гэж хуулийн төсөл санаачлагч үзжээ. Тус байнгын хорооны хуралдаанаар төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Баттөмөр чөлөөт бүсэд үйл ажиллагаа явуулах газар олголт дээр төр анхаарах замын үед чөлөөт бүсийн ажлыг зөв явуулж менежментийг оновчтой хийх гадаадын орнуудын дурчлагыг судлах улсын хурлын гишүүн чин зөрөг чөлөөт бүсийг санхүү эдийн засгийн бодлогоор дэмжих ирэх жилд нүүрсний нийлүүлэлтэд нэмэгдүүлэхэд хилийн асуудал хөрш орнуудтайгаа ярилцаж бодлого үйл ажиллагаагаараа сайжруулах сар дахлын нөхцөл байдлаас шалтгаалan хил залгаа улс орнуудтай халдвар хамгааллын талаар тохиролцож хамтран ажиллахад анхаарах өргөн хэрэглээний барааг тасалдуулахгүй байх улсын хурлын гишүүн Цэрэн Бунцаг чөлөөт бүсийн дэд бүтцийг барьж байгуулахад аж ахуй нэгж байгуулах бизнесийн байгуулах хөрөнгө оруулагчтай хамтарч ажиллах асуудлыг ойлгомжтой болгох цаашид дэд бүтцийн ашиглалтад анхаарах экспортын бүтээгдэхүүнийг төрөлжүүлж уулуурхаан бус бүтээгдэхүүний экспортыг дэмжих чиглэлээр санхүүгийн дэмжлэг үзүүлэх бодлого баримтлах улсын хурлын гишүүн Жэ Ганбаатар тухайн орнотхийн ирэх бүхий байгуулга нь чөлөөт бүсэд үйл ажиллагаа явуулах аж ахуй нэгжид шаардлага тавих стандарт нэхэхээс илүүтэй дэмжин ажиллахад анхаарах гэсэн саналыг гаргаж хуулийн төсөл санаачлагчаас асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ чөлөөт бүсийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцэгсэх талаар эдийн засгийн байнгын хорооны санал дэвгэрэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.